Бааз Дэлгэрмадаа төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл хайртай Бааз эгч Ганаагаас нь гэсэн хүндэтгэл илгээснийг нь зориулан уламжлал хайр залгаж байгаа. Байн сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу? Сайхан сайхан аварж. Сайхан Дэлгэрмаа мөн үү? Тийм ээ. За, Дэлгэрмаадаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баярт өдөр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Манай хүүхдүүдийн болов. За, үгүй байна. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран бишээж. Гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж гэрэл гэгээтэй хамт мэндэлсэн гэгээлэг наран эрхэмтэл мань болсон эрхэм сайхан Баздаан энэ ертөнцид ирсэн энгүй баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Санасан бүхэн чинь сав дүүрэн бялхан биелэж байг, бодсон бүхэн чинь богц дүүрэн биелэн бадарч байг. Эрхэм сайхан гал мөрөн жилдээ санасан бүхэн чинь сайхнаар биелэн бадарч байх болтугай, бодсон бүхэн чинь бүхий л бүтнээрээ биелэн бадарч байх болтугай. Аз чамайг минь ивээж, амжилт чамайг минь отож, аз жаргал чамайг минь нээрсэн аргагүй сайхан өдрүүд амьдралын чинь хорон мөрт байг. Өнөөдөр ид шидийн гэмээр гайхалтай сайхан өдөр байх болтугай. Чамдаа болон амьдрал гэр бүлд нь аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Хамтдаа бид хоёр чинь нийлэхээр юу ч хийж мэдэх тийм л гайхан улс шүү. Чамаараа бахархаж гоёж явдаг шүү. Хүндэтгэсэн хайртай Бааз эгч Ганаагаас чинь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Эрхэм сайхан эгчдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Эгчдээ зөндөө хайртай шүү. Маш баярлалаа. Тулгамдаа бас хэлэх үг олдохгүй байна. За, тэгээд эрхэм сайхан Бааз дүүгийнх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол багтаж ядаж байгааг мэдээж ухаалаг эгч нь ойлгож байгаа. Тэгээд танд нэгэн сайхан дууг өргөн зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За. Өргөн Монголын хатан гоо, өнөр бүлийн эзэн гоо, бүү аялах уян гоо, бүхнийг шаглах уран гоо, эрийг чимэх саран гоо, энхрийн айлтай бүсгүй гоо, эрхэмсэг тансаг хатан гоо, энгүй орчлонгийн үзэсгэлэн гоо, эрхэмсэг базмын чамдаа, бахтам сайхан орчлонгийн жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Хорвоо ертөнцийн хорон мөч бүрийг дандаан хожин жаргаж, хосгүй сайхнаар баясан жаргаж, инээмсэглэн гэрэлтэж яваарай. Баздан талархъя. Удмын хэлхийг үргэлжлүүлэн удам залгах үр үндэсийг өсгөх. Эрхэм гэрийн гал голомтонд эв найрамдлын гэрэл асаасанд талархъя. Ухаан билэг төрнөн дэлгэрч урагшлах зам нь дардан байж хань ижил үр хүүхдүүдийн гамд хайр хүндлэл дунд жаргаж яваарай. Өрх гэр тань өөдлөн бадрахын өлзийтэй сайхан ерөөлийг баздан өргөн дэвшүүлье. Эрхэм сайхан баздан энэ ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрхэмсэг баз дүү минь чамдаа дэлхийгээс том хайртай юм шүү. Мөнх өсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд цэцэг шиг дэлгэрч яваарай. Гэрэл цацартал инээмсэглэж гэгээн сайхан орчлонд хүсэл бүхэн чинь биелэж байг. Эрхэмсэг баздаа хайртай шүү. Энэ ертөнцөд дандаа дүүрэн яваарай. Энэ ертөнцөд дандаа гэрэлтэж яваарай. Энэ л ертөнцөд дандаа жаргаж яваарай. Энэ л ертөнцөд эрүүлэнх саран сайхан яваарай. Аз жаргал хүсье. Аз амжилтыг ерөөе. За тэгээд аз жаргал төрүүлэх элбэг хангалуун эрхэм сайхан бүхнийг хүсье. Өнөөдөр гэрэл цацруулан инээмсэглэн бишээж дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн зориулсан үргэлж бусдад баяр хайр аз жаргал түгээхийн гайхамшиг болсон эгч танд бас аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн дүүрэн бүхнийг эрхэмлэн ерөөн хүсье.